Машин барьж байхдаа юм юм оролдож болохгүй шүү. Зүгээр над чиг харж байна уу? Энэ яг стандарт барилт тэ арай. Одоо 6 минут юм уу? Энэ одоо хэдэн минут юм? Тийм ээ, 6 минут. Манай гэрээс аймар хол, бараг 30 минутын зайд. За, яах вэ, яах вэ? Гоё юм ууж л байвал. Би уруулаа улаанаар болцсон сая. Уг нь будмааргүй байсан чинь Max буд гээд болдгоо. Би хэзээ ч тийм юм ярьж байгаагүй ш. Будсан ч будаагүй байсан ч яаж чинь аймар царайлаг. Цав царайлаг гэх чинь. Цав царайлаг тэгэл би авч тэ сууж байгаа. Царайлаг царай авдаг болохоор. Царай авдаг. Бүх юм л харна шүү. За, ирж та. Тэдний дунд хавьдлах хэрэгтэй хаана вэ? Аа, энэ энэ. Бороо орж ийн. Ямар аймар бороо юм. Хүмүүс хараад байна тэ арай. За, яах вэ? Би ороо. Юу ч тэгэхээр дээр. За, харин энэ тэргийг барьж байгаа. Охиноо. Охин маань орчих үедээ гэлтэхгүй бол. Welcome guys. Ямар гоё юм бэ доторх нь. Бид нарыг хартаа хивс мивстэй жоохон монголдоо монголчуу юм шиг. Энэ ямар ганган юм бэ? Кофенууд нэ. Thank you for coming, guys. Oh, thank you for having us. How old is the baby? Almost 2 months. Oh my God, that's cute. What's your background, guys? We're Mongolians. So is it different than Kyrgyzstan? Is it far? Cheese. Юу вэ? Юу юм наа чи? Монгол иддэг гэсэн нэг юм тайлах юм. Юу юм бол? Энээр амсаа үзсэн. За, тэгээ. Хайлмаг шиг амттай байна. Хайлмаг шиг. Гэхдээ гоё юм тий? Нэрийг нь олж чадсан хайлмаг юм байна. Ёстой гоё. Cheese-нээс нь болоод. Энэ дээр нага ногоон юу юм бол? Pistachio. Аймар гоё амттай. Жоохон тослог тий арай. Тийм. Гэхдээ гоё юм шарж байна. Cheese-н дээр болоод байгаа юм уу? Яг хайлмаг шиг амттай. Аймар гоё амттай. Монголчууд бол дуртай л байх юм шиг. Нэр нь юу лээ? Нэр нь Kunafa right there. Taste of Istanbul. That's Жоохон амттай. that's in Turkey. Ача pistachio coffee. Cheers. Cheers. Вау. Гоё амттай байна. Энэ бүр аймар өөр юм байна. Бүтхэн юм байна. Тэгээ яг нэг араб газрууд яг ийм хөд үнэртэй кофенууд өгдөг. Хоолнууд ч юм уу те. Ер нь бол ийм үнэр өгдөн шүү дээ. Яг тийм үнэртэй кофе. Энэ бүр ийм ширхэгтэй юм хадаа. Юу юм бэ? Арц шиг үнэртэй юм байна. Монголын. Яг ийм шиг. Монгол юм шиг. Яг уламжлалт юм шиг амттай байна. Энэ нь болохоор яг pistachio шиг. Гоё юм байна бас. I like it too. Аймар гоё юм. Гоё юм байна. Энэ газар recommend хийе. Гараад ирсэн байна. Бид хоёр та нарт нэг нууцаа хэлье. Манай Max ийм seafood-ны газартай. Max Seafood Grill. and Grill тий. Та нөхөр шиж эцгээрээ гэхдээ би тэр өдөр байхгүй ч магадгүй. Тэгээ. Most likely I won't be there at all. 100% баг тийч байхгүй гэхдээ завтай бол хүрч ирээд гадаа зогсоо те. Hey Max, let me in. Би энэ дэлгүүр олсон. Snack-нууд зардаг. I mean, there's some in the city though, but they're expensive. Тэгээд Америкт байдаггүй snack-нууд энэ дотор байдаг юм байна. Европынх байдаг юм байна, Ази snack-ууд байдаг юм байна. Бүх төрлийн snack-ууд байдаг юм байна. Can't get in the US. Macho Lays. China юм шиг байна. Өө, энэ хардаа Тайланд уу? Ингэж бичдэг болсон чинь. Вау. Ийм Doritos, ийм flavor, ийм shape-тэй. Бас нэг нь л 20 доллар юм шүү дээ. Нэг нь 20 доллар гэж байна та. Энэ бараг 22 доллар гэсэн үг юм байна. Тийм, tax. Whoa baby. Wow, Twix popcorn. Аймар олон төрлийн юм байна. Харж байгаа юмнууд. Шүү. Юу авсан бэ? Вау. Баахан snack авсан. Аха. Тэгээд in the future те бид хоёр баахан видеонууд хийнэ. Тэгэхээр нь үзэцгээгээрэй. Гоё дэлгүүр байна тий. Тэгээ энэ дэлгүүр ер нь бол аймар олон орны snack-уудыг зардаг юм байна. Өөрөөр те. Тэгээд энэ чинээс баахан юм авсан. Тэгээд та нар дараа нь үзэцгээгээрэй. Олон видео хийнэ. За. Ихэвчлэн гэхдээ ер нь бол юу л юм бэ? Зарим юм дуусчихжээ тий арай. За, сайн харагдахгүй байна уу? Хөөрхөн юм бэ. За, бид гурав одоо харьлаа. Тэ? Баярлалаа. Сая амжилттай байсан. Тэгээд ер нь бол дараа нь баахан видеонууд хийх юм дээ. Гоё гоё юм авсан. Тэгээд нэг нэгээр нь оруулнаа. Та нар гоё идэвхтэй үзээрэй. Гоё санаа байвал гоё коммент хэсэгт юм бичээрэй. Тэгээ subscribe, like гэлэхгүй анх удаа ингэж хэлж байна. Иччихлээ. Please like and subscribe. Тэгээ дараагийнхаа видеогоор уулзъя. Every season I'll be missing her. No matter how much time goes by.